Шинжлэх ухааны технологийн их сургуулийн цаг. Цуурал нэвтрүүлгийн 3 дахь дугаараар шинжлэх ухааны технологийн их сургуулийн геолог Уул Уурхайн сургуулийн үйл ажиллагааг онцолж байна. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн геолог Уул Уурхайн сургуулийн түүх геологийн анхны мэрэгжилтэн бэлтгэсэн 1960 оноос эхлэлтэй. Анхлан Уул Уурхайн инженерийн сургууль, геолог хайгуул газрын тосны сургууль гэж хоёр тусдаа сургууль байснаа. 2014 оноос бүтэц зохион байгуулалтын өөрчлөлтөөр нэгдэн геолог Уул Уурхайн сургууль болсон түүхтэй. Өнгөрсөн хугацаанд энэ сургууль Монгол улсын эдийн засгийн хөгжлийн тулгуур болсон Уул Уурхайн салбартаа дээд боловсролтой инженер техникийн ажилтан 6000 гаруй бэлтгэн гаргажээ. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн геолог Уул Уурхайн сургууль өнөөдөр Уул Уурхайн технолог, геолог, гидрогеолог, геодез, ашигт малтмалын боловсруулалтын инженерчл, газрын тос өрөмдлөгийн гэсэн 5 салбарт төрөл бүрийн мэрэгжлэр бакалавр, магистр, докторийн түвшний сургалт явуулдаг. Бүтцийн хувьд эрдэм шинжилгээ судалгааны 13 төв, 100 гаруй багш ажилтан, 3000 гаруй оюутантайгаар сургалт үйл ажиллагаагаа явуулж байгаа юм. Шинжлэх ухааны технологийн их сургуулийн геолог Уул Уурхайн сургуулийн захирал доктор профессор Пүрв сургуулийнхаа талаар ийм онцолж байна. За, манай сургууль бол Монгол улсад геолог Уул Уурхайн чиглэлийн мэрэгжлийн бэлтгэсэн анхны ууган сургуулийн нэг. За, манай төгсөгчдүүд Монгол улсын геолог Уул Уурхайн бүх салбарт энэ чиглэлийн компаниудад инженер техникийн ажилтан тэгээ удирдлага алба туршид бол ажиллаж байна л да. Сүүлийн жилд бол энэ сургалтын орчин сайжруулалт дээр нэлээ анхаарал тавьж байгаа. Хөтөлбөрийг одоо шинжилж байгаа. Олон улсын жишг төрсэн ийм хөтөлбөрөөр сургах чиглэлийг баримтлж байна. Одоо их сургуулийн хэмжээгээр бол сургалтын одоо чанарын асуудал дээр маш их анхаарал тавьж байна. Чанарын алба байгуулсан. За, бүх хөтөлбөрөө стандартчлах гэж байна. Компаниудтай ялангуяа Уул Уурхай геологийн чиглэлийн компаниудтай өргөн хүрээнд хамтан ажиллаж байгаа. За, саяхан Эрдэнэ үйлдвэр бол шүтэстэй ухаалаг юм одоо конференц залыг 600 гаруй сэтгэр байгуулж өгсөн байж байгаа. А дээр нь одоо манай багш нарын олон жилийн хөдөлмөр бүтээлсэн 7 бот номыг манай багш нар бол хэвлж гаргасан. Энд бол 160-аад багш ажилт оролцсон юм бүтээл байж байгаа. За, энийг бол Эрдэнэ үйлдвэр бол ивент итгэж хэвлүүлсэн байж байгаа. За, мөн оюутлагын компани бол манай хөтөлбөрийг шинжлэхэд бас оролцоод байгаа. Орчин үеийн геотехник гэдэг мэрэгчлэр бол мэрэгчлийн бэлтгэл хөтөлбөрийг шинжлэх бас тусалж байна. Энэ мэрэгжлийн бэлтгэл зориулж одоо бараг 500 гаруй сэтгэврийн бас шинэ лаборатори энд байгуулах гэж төсөв төлөвлөгөөнд орцсон ярилцж байна. За, мөн Эрдэнэс 5 толгой компани манай чулуулын физик механик лабораторидыг шинжлэхэд 300 гаруй сэтгэврийн төлөвлөлчөд тэрийг шинжлэх ажил ингээд хийгдэж байгаа. Манай тус Айвентис гэж ингэж компани байж байгаа. Эдгээр бол манай дислэгэний сургал судалгааны анхудаа урд нь байгуу тим шин одоо лабораторийг байгуулахад ханд тусцсан үзүүлээд анхудаа Монголд дислэгэний чиглэлийн сургалтанд зориулсан тим лабораторийг бол байгуулж байна. Одоо Эрдэнэ Савн толгой компани гэдээ манай ухаалаг одоо лекц юм семинар өөрөө дасалгаа одоо байгуулж ингэж өгсөн байж байгаа шээ. За, нөгөө талаас бид хамтарсан хөтөлбөр гэдэг юмыг хийж байгаа. Өөрөөр гадаадын одоо ижил төстэй ихтэй сургуультай 2:2 гэсэн энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Жишээлбэл одоо бүгдээр Гэталдсын Шандууны шинжилгээ технологийн сургуультай ийм хөтөлбөр хэрэгжүүлж байна. За, Германы Параверг уулах актинтаа бас ийм хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. За, энийг сайжт өргөжүүлээд зарим мэрэгчлүүдэд нэмэхээр ажиллаж байгаа. За, энэ нь бол суралцагчид бол бас их хөнгөлтэй нөхцөлийг бол бүрдүүлж байгаа юм л да. Өөрөөр Монголд одоо 2 жил манай хөтөлбөрөөр сураад үлдсэн 2 жилийн нь бол нөгөө орондоо очиж сурдаг. Тэгэхээр бол аль аль талтаа 2 одоо жил сургасан хөтөлбөрөөр хүлэн зөвшөөрч байгаа. Манай энд бол оюутны төлбөр ямар үлээ хөнгөлтэй нөхцлөөр оюутнууд гэр орондоо байж байгаа 2 жилийн нь бол авчиж байгаа л да тий. Дараагийн 2 жил нь бол гэрээгээр бол бас тодорхой хөнгөлтэй нөхцлөл. За, тэнд очиж сайн сурах юм бол бас тэтгэлэгт итгэмжинд орох боломжтой байдаг. Ийм юм давуу талууд байж байгаа хамтарсан хөтөлбөрийн. Иймийг сурвалж явуулж байна. Оюутан танаас сургуулийг сонгох шалтгааныг та бас зарим хосон дурдлаад бас энэ дотооддоо янз бүрийн хөнгөлөлт юм урамшуулал байдаг баг. Байна. А дээр нь бол энэ оюутны төрийн сангийн зээл тусламжинд бас оюутнуудыг хамруулж ирж байна. За, энэ бол бас тодорхой шалгуур үзүүлэлттэй. Тэгэхээр амьдралын одоо нөхцөлн тааруухан сургалтын төлөвлөх боломж оюутнуудыг хамруулж байна. Бас дээр нь одоо их сайн сураад байгаа голч өндөртэй оюутнуудыг нь хамруулж байна. Нөгөө талаас компаниудын одоо тэтгэлэг хөтөлбөр нэлен байд. Ер нь манай сургууль геолог болох чиглэлийн одоо сургуулийн төгсөгчид энэ тэтгэлэг хөтөлбөр нэлен байгаа шүү. Ягаад гэвэл одоо энэ компаниуд төгссөн хойно одоо тэр оюут нэг өөрхөн компанид авч ажиллах сонирхол нэх байгаж оюутан байгаас тэтгэлэг олгоод зарим нь одоо студент толгойд ингээд ажилладаг тэтгэлгүүд байж.
Монгол улсын эдийн засгийн хөгжлийн тулгуур болсон уулуурхайн салбарт дээд боловсролтой инженер техникийн ажилтнд 6000 гаруй бэлтгэн гаргасан шинжил ухааны технологийн их сургуулийн геолог уулуурхайн сургууль, геолог, гидрогеолог, геодез, уулуурхай, газрын тос өрөмдлөгийн гэсэн дөрвөн салбар, эрдэм шинжилгээний 13 төв, сургалтын 29 лаборатори, 120 орчим эрдэмтэн багштайгаар бакалавр, магистр, докторийн төвшний сургалт явуулж байна. Бакалаврын төвшөндөө геолог, ашигт малтмлын эрэл хайгуул, ашигт малтмлын эрэл хайгуулын геофизик, гидрогеолог, инженер геолог, геоэколог, уулуурхайн ашиглалтын технолог, уулуурхайн цахилгаан тоног төхөөрөмжийн ашиглалт, уулуурхайн машин тоног төхөөрөмж, ашигт малтмлын баяжуулалтын технолог, уулуурхайн менежмент, геодиз, уулуурхайн маркшедер, газар зохион байгуулалт, хайгуулын өрөмдлийн техник технолог, газрын тосны инженер мэрэгжлүүдээр чанартай боловсрол эзэмшүүлж чадварлаг боловсон хүчин бэлтгэн. Эх орны эрэлт хэрэгцээтэй мэрэгжлүүдэд хүүхэд залуус та бүхнийг урьж байна. Шинжил ухаан технологийн их сургуулийн геолог уулуурхайн сургууль. Төрөн та дурдсан шүү дээ. Тэгэхээр энэ олон лаборатори, энэ ухаалаг лекцийн танхим гэж дурдлаа тийм ээ. Энэ бүхэн оюутны сурах итгэх сонирхол урам зоригт олон нөхцөлөөр хангаж байна. Таны жишээд дурдаач. Оюутны сурах орчин таатай байх тусан бол оюутны сурах итгэн өрнөд сайн сурах боломж нь бүрдээд. А ер нь бол бид Монголд байхгүй шинжил ухааны технологийн төв одоо ном исэн байж. Энийг бол бид шинжил ухааны технологийн сургууль шинээр байгуулад ашиглалтанд оруулад хэдэн жил болж байна. За энд бол оюутнууд цуугаад үзэх одоо ном сурах хүчийн хангамжтай хангалттай байгаа. Сүүлийн үед бол манай багш нар эрдэмтэд маш их хэмжээний ном сурах хүчийг өгч. Энэ 19 онд бол шинжил ухааны технологийн сургуулийн түүхт 60 жилийн ой боллоо да. За энэ ой зориулаад бол их сургуулийн хэмжээгээр 60 одоо үндсэн сурах хүчийг бичих ийм хөтөлбөр олсуулсан байна. За энд бол одоо бүх сургуулиуд оролт. Манай сургуулиас 5-6 ном бол үндсэн сурах хүчээр ягаад нэг загвараар хэвлээд ингээд 60 ийм үндсэн том сурах хүчтэй болж. За энэ бол нэг талаас оюутан одоо ном хэвлэл үндсэн одоо сурах хүчээр хангах боломжийг тавьж байгаа. Дээр нь бол хажуугаар нь бас үндсэн сурах хүч ороогүй ч гэсэн ном сурах хүч хангалттай их байгаа л да. А дээр нь анги тахим одоо тогтчилсэн сайн байх тусан бол оюутан гэртээ байгаа юм шиг энэ суугаад ингээд хичээлээ тавтаа суух боломж нь байж байгаа. Одоо бид бол энэ оюутан одоо багшийн лекц, семинар, гичээлийг өөрийнхөө ухаалаг гар утсанд авах боломжийг одоо бүрдүүлээд анги танхимыг тийм техникийн хангамж руу оруулаад байгаа юм л та. Өөрөөрлөл одоо багшийн лекцийг бол гар утсанд татж аваад тэрийг уншаад үзээд ямар ч одоо цаг үед үзээд явах боломжийг бүрдүүлээд ухаалаг одоо энэ дээр ухаалаг самбар, ухаалаг орчныг л одоо бид бүрдүүлэхэд нэлээ анхаарат байгаа юм. Оюутнууд суралц хугацаанд дадлагын ажлыг бол яг ажлын талбар дээр уулуурхан том компаниуд дээр өдр бичлэн хийх энэ боломж бол бүрэн байгаа тийм. Өөрөлд шинжил ухааны технологийн босд сургуулиудаас сонсгох нь манайх бол энэ одоо үйлдвэрийн дадлаг хийж өөрөлд геологийн ангиуд, уулуурхайн ангиуд бол дадлаггүйгээр одоо инженер болох боломж байхгүй тийм. Тийм учраас бол бид үйлдвэр компаниудаа гэрээ хийгээд жил болгон оюутнуудын үйлдвэрдээ дадлаг хийлгэж байгаа. Удирдахч багшиг томилоод тэгээд үйлдвэрдээ дадлаг хийгээд тайлан бичээд хамгаалаад ингээд одоо тангид үзэм бидлэгэ үйлдвэрлэлдэр практик дээр ямар байдгийг мэдж явах. Аа дөнгөж мэрэгжил эзэмшиж байгаа оюутнуудад бид үйлдвэрлэлийн танил судалгаа гэж явуулж хийлгэдэг. Одоо гол гол уурхаануудаар гол гол одоо объектуудаар явж үзүүлээд багшид нь тайлбарлаж өгөөд явдаг. Аа дараагийн жилүүдийн ахлах курстаа бол бид байгаад үйлдвэрлэлдэр одоо мастер инженер ажилтнаар ажиллаад ингээд үйлдвэр хүмүүсийн дотор ажиллаад дадлагаа эзэмшиж явчихдаг. Ийм боломж нь бол нээлттэй байна. За энэ дадлагч хангалттай хийгдэл байна. Монгол улсын эдийн засгийн хөгжлийн тулгуур болсон уулуурхайн салбарт дээд боловсролтой инженер техникийн ажилтнд 6000 гаруй бэлтгэн гаргасан шинжил ухааны технологийн их сургуулийн геолог уулуурхайн сургууль, геолог, гидрогеолог, геодез, уулуурхай, газрын тос өрөмдлөгийн гэсэн дөрвөн салбар, эрдэм шинжилгээний 13 төв, сургалтын 29 лаборатори, 120 орчим эрдэмтэн багштайгаар бакалавр, магистр, докторийн төвшний сургалт явуулж байна. Бакалаврын төвшөндөө геолог, ашигт малтмлын эрэл хайгуул, ашигт малтмлын эрэл хайгуулын геофизик, гидрогеолог, инженер геолог, геоэколог, уулуурхайн ашиглалтын технолог, уулуурхайн цахилгаан тоног төхөөрөмжийн ашиглалт, уулуурхайн машин тоног төхөөрөмж, ашигт малтмлын баяжуулалтын технолог, уулуурхайн менежмент, геодиз, уулуурхайн маркшедер, газар зохион байгуулалт, хайгуулын өрөмдлийн техник технолог, газрын тосны инженер мэрэгжлүүдээр чанартай боловсрол эзэмшүүлж чадварлаг боловсон хүчин бэлтгэн. Эх орны эрэлт хэрэгцээтэй мэрэгжлүүдэд хүүхэд залуус та бүхнийг урьж байна. Шинжил ухааны технологийн их сургуулийн геолог уулуурхайн сургууль.
Шинжилх ухаан технологийн их сургуулийн цаг нэвтрүүлгийн 3 дахь дугаарыг сонсголоо.